Компани 1 лицензийн зөвшөөрөлтөй, нийт 25 лицензийн зөвшөөрөл эзэмшиж байна. Их Британи улсын Zaraya Holdings хувьцаат компани 9 лицензийн зөвшөөрөлтэй. Хятад улсын Emelt Mines хувьцаат компани 6 лицензийн зөвшөөрөл, Western Prospector Mongolia хувьцаат компани 2 лицензийн зөвшөөрөл, Шиншин хувьцаат компани 1 лицензийн зөвшөөрөл, нийт 8 лицензийн зөвшөөрөлтэй байна. Гурван сайхан хувьцаат компани Канадын 70%, Оросын холбооны улсын 15%, Монгол улсын төрийн өмчийн хөрөнгө оруулалт 15% тус тус эзэмшиж байна. Канада улсын Cameco Монгол 6 лицензийн зөвшөөрөлтэй, EAM Exploration хувьцаат компани 8 лицензийн зөвшөөрөлтэй, нийт 14. Энэтхэг улсын Rolling Hills хувьцаат компани 3 лицензийн зөвшөөрөлтэй. Оросын холбооны улсын Гимер 2 лицензийн зөвшөөрөлтэй, харин газар шорооных нь эзэн Монгол улсын хувьд Төмөв хувьцаат компани 1 лицензийн зөвшөөрөлтэй, Дархан ширхэг хувьцаат компани 1 зөвшөөрөлтэй, Монгол Урanium Resource хувьцаат компани 3 лицензийн зөвшөөрөлтэй, нийт 5 ширхэг лицензийг Монгол улс эзэмшиж байна. Үүнээс харахад Монголын уран олборлтын зөвшөөрөл харийнхны гарт орсон эмгэнэлтэй дүр зураг харагдаж байгаа нь харамсалтай. Ер нь цөмийн энергийн газар сүүлд хичнээн зөвшөөрөл нэмж өгсөн талаар цөмийн энергийн газрын даргаас тодруулах гэсэн боловч яриа өгөхийг ерөөсөө ч хүссэнгүй. Ордогч даргаас ав гэсэн ч аль аль нь өгөхгүй. Улаан цай уурлаж хэвлэлийнхэнд ярилцлага өгөхгүй гэсэн. Уг нь ард түмэнд энэ талаар чөлөөтэй мэдээлэх ёстой. Нэгэр улс гэтэл одоо нийт тэр ураны лиценз олгосон талбай нэгтэл Швейцарын газар нутгаас нутагтай цэнцэх тийм том хэмжээний газар нутгийг лицензээр олгоцсон бид уран олборлогоор. Тэгэхээр Монголын засгийн газар одоо энэ цөмийн энергийн газраас олгож байгаа 109 зөвшөөрлийн болвол ерөөсөө маш их хэмжээний газар нутгийг хамарч байгаа бах. Би одоо яг хэмжээгээр нь бол яг хэлж мэдэхгүй байна. Тэгэхээр энэ бол асар их тоо. Орон нутагт энэхүү гадны дотны компаниудад цацраг идэвхт ашигт малтмал газрын тосны хайгуулын тусгай зөвшөөрлийг өгөөд л байдаг. Цацраг идэвхт ашигт малтмалын хувьд одоогийн байдлаар Сүхбаатар аймагт Кожиго хувьцаат компани 18 тусгай зөвшөөрөл, 3 сайхан хувьцаат компанид 1, Монгол Урanium Resource хувьцаат компанид 2 байгаа юм а. Эдгээр зөвшөөрөл олгогдсон талбай 1 сая гаа нутаг буюу аймгийн нийт нутгийн 12.24%-ийг хамраад байна. Орон нутгийн захиргааны байгууллага нь цацраг идэвхт ашигт малтмалын хайгуулгын тусгай зөвшөөрөл нэгэнт олгогдчихсон, газрын тосны бүтээгдэхүүн хуваах гэрээ хийгдсэний дараа л мэддэг гэж Сүхбаатар аймгийн байгаль орчин аялал жуулчлалын газрын ашигт малтмал уул уурхай хариуцсан мэргэжилтэн хэлж байсан юм а. Эндээс харахад зөвхөн дээгүүрийн асуудлыг ара үрийн хаалгаар зохицуулж холбогдох байгууллагынханд мэдэгдэхгүйгээр орон нутгийн албан тушаалтнуудыг үл тоож дээгүүр нь дамжин өнгөрдөг бололтой. Монгол Урanium Resource хувьцаат компани 3 зөвшөөрөл байгаагаас Сүхбаатар аймгийн Онгон, Дарганг, Эрдэнэ цагаан, Наран сумдад эзэмшиж байна. Цөмийн энергийн газрын дарга асан Энхбат шар мэдээцийн эмийн сайтанд өгсөн ярилцлаганда ерөнхий сайд Батолдын тушаалаар 3 лицензийг Mongolian Uranium Resource гэдэг компанид олгосон гэдгээ хэлж байсан. Уул нь Монголын газар шороо, Монголын ард түмний баялаг, хэн нэгэн төр зүрийн албан тушаалтны эрх мэдлийн өмч огтхонч биш. Мөн засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг ашигт малтамлын газар нь орон нутгийн тусгай хэрэгцээнд авч байгаа талбайг бүртгэхдээ маш сайн шалгадаг атлаа тусгай хэрэгцээнээс гаргахдаа солбилцлын алдаатай байсан ч хамаагүй чөлөөлчдөг байна. Жишээ дурдахад Монгол Uranium Resource хувьцаат компанид цацраг ашигт малтамлын Ц тэг тэг 2 Х Ц тэг тэг 3 Х тусгай зөвшөөрөл нь Сүү 11 талбайтай давхцуулж хууль зөрчин олгогдсон байдаг. Сүү 11 талбай гэдэг нь Улсын их хурлын 2004 оны 22 тоо тогтоолоор улсын тусгай хамгаалтанд авсан Даргангийн байгалийн зохицолборт газар буюу Хүйтэн уул нэртэй талбай нь Онгон, Наран, Дарганг сумдын нутгийг дамнан оршдог. Байгаль орчин аялал жуулчлалын яам нь улсын болон орон нутгийн тусгай хамгаалалттай газар нутгуудад давхцуулан цацраг идэвхт ашигт малтамлын хайгуулын тусгай зөвшөөрөл, газрын тосны бүтээгдэхүүн хуваах гэрэт талбайнуудад зөвшөөрөл олгогдсоор байтал мэдсэн ч мдээгүй мэт байсаар байгааг Дус аймгийн албан тушаалтнууд хэлж байгаа юм а. Энэ нь төрийн дээд шатны байгууллага Монголын хуулийг улан доороо гიშгэж байгааг харуулж байна. Өөр бидэнд мэдэгдээгүй, нүдэнд харагдаагүй ар өрөөр явж байгаа хичнээн хууль бус үйлдвэрийг бид мэдэхгүй. Эцсийн эц энэ Монгол улсынхаа эзэн бид хэдхэн жилийн төрийг төр барьж байгаа төр зүрийн нөхдүүд Монголын газар шороог харийнханд худалдах ёс ч байхгүй, эрх ч байхгүй. Ер нь уран ашиглана гэж яриад байгаа бол энэ бол зүгээр бас л дэлхийн том одоо корпорациуд байна шүү дээ, тийм ээ. Манай одоо Арива гээд тий Арива, одоо Данис Манис, Канадын Cameco гэх мэт энэ дэлхийн ураны одоо бизнесийг хатгадаг том компаниуд манайд орж ирсэн гэж их сурвалжууд бичиж байна л да. Ер нь ч манайд ажиллаж байгаа энэ бол Арива гэтэл аль 96 оноос эхэлж орсон байлээ. Тэгээ эднэр чи яг хайгуулын лиценз авчингуудаа нөгөө лицензээ зараад тодорхой хувийн бас олон улсын хөрөнгийн бирж дээр гаргаад тэгээд сая сая доллар одоо олцсон байгаа юм. Ашиглаагүй байхдаа олчихсан байгаа шүү дээ. Тэгээ энийг нь бол манай хуулиараа баталгаажуулаад өгсөн. Манай ашигт малтмлын хуулийн 51-ийн нэгдвэл ингэж байдаг. Хайгуулын лицензээр одоо ингэж хөрөнгө босгож болно. Тэгээд техник эдийн засгийн үндсэл бусад одоо хөрөнгүүдээ оролцуулаад ингээд хөрөнгө босгоод ингээд банкны барьцаанд тавьж болно гэсэн байхгүй юу? Ганц уран ч биш, манай одоо маш олон одоо ашигт малтмлын орд газрууд гадаад дотоодын банкны барьцаанд байгаа. Ер нь Монголын нутаг. Мөн манай эрх мэдэлтнүүдийн гаргасан хууль тогтоомж нь алдаатай хэн нэгэнд тал зассан мэт эсвэл гадаад дотоодынхны захиалга орсон байхыг ч үгүйсэх аргагүй. Ашигт малтмлын тухай хуулинд 51-р зүйл тусгай зөвшөөрлийг барьцаалах. 51-ийн нэгт хайгуулын болон ашиглалтын тусгай зөвшөөрөл нь эзэмшигч нь ашигт малтмал ирэх, хайх, ашиглах, үйл ажиллагаа явуулахад шаардлагатай санхүүжилт олох, хөрөнгө оруулалтын асуудлыг шийдвэрлэхийн тулд тусгай зөвшөөрлийн эрэл хайгуулын ажлын үр дүнгийн тайлан, геологийн судалгааны мэдээлэл, техник эдийн засгийн үндэслэл зэрэг холбогдох баримт бичиг болон хууль тогтоомжоор барьцаалахыг хориглоогүй. Эд хөрөнгийн хамтаар банк, банк ус санхүүгийн байгууллагад барьцаалж болох бөгөөд тусгай зөвшөөрөл нь дангаараа барьцааны зүйл болохгүй гэж заажээ. 65-ын нэгт энэ хуулийн 29-30 дугаар зүйл заасны дагуу байгуулсан хөрөнгө оруулалтын гэрээтэй холбогдсон үйлсэн маргааны хууль тогтоомж болон Монгол улсын нэгдэн орсон олон улсын гэрээний дагуу шийдвэрлэнэ гэж тус тус заасан байна. 1997 онд батлагдсан энэ хууль хөрөнгө оруулагч нарыг татгаар гарсан хуулийн үзэл баримтлалыг одоо хүртэл засахгүй байгаа нь ноцтой хэвээр байгаа юм а. Энэ бол бас ноцтой үндэсний аюулгүй байдал хор нөлөө учруулах энийг яаралтай засах арга хэмжээ байхгүй юу? Тэгээд энэ одоо сая сая доллар олоод байгаа. Тэгээ энэ одоо хөрөнгийн бирж дээр хувьцаа гаргаад байгаа. За лицензийн одоо тэр 8-аар ингээд зарагдаад байгаа. Эннээс Монголын ард түмэн татвараар юу ч авч чаддаггүй. Зөвхөн эрх шилжүүлнэ гэсэн нэрээр бүртгэдэг л байх. Гэхдээ бүртгэл нь тийм сайн ч биш, ерөөсөн тийм хяналт байхгүй гэж хэлэхэд бараг болохоор тийм ноцтой байдалтай. Тэгээд одоо ийм их мөнгө олж байгаа гадаадынхан одоо лицензээ зүгээр эргүүлээд өгөхгүй нь мэдээч шүү дээ, тийм ээ. Тэгэхээр одоо нэг Хаан Ресурс гэдэг компани та бүхэн дуусах. Урааныхан лицензийг буцаад манайхыг цоцолсон гээд манай засгийн газрыг 200 сая доллар нэхэд байгаа шүү. Гэх мэтэр одоо энэ урааны 100 лицензийг хэрвээ цуцлах юм бол тийм аюултай байдал төрөх гээд Монголын засгийн газар барьцаанд орохоор тийм байна. Гэтэл Монголын ард түмний эрх ашгийг бодох уу? Энэ гадаадын хөрөнгө оруулагч гэж нэртэй за Монголын хуулийг одоо цоорхойг ашиглаад Монголд энэ хууль тодорхой одоо лобби оруулаад манай одоо эрх мэдэлтнүүдтэй хамтраад хийсэн энэ эрх ашгийг бодох уу гэдэг дээр энэ шинэ засгийн газар, шинэ улсын их хурлууд хариуцлагатай ажиллах цаг үе ирээд байна. Цөмийн хог хаягдлыг Монгол буйлах гэж байна гэсэн асуудал ард түмний дунд гарч ирэхэд холбогдох байгууллагууд нь няцааж тэр битгий хэлж ерөнхийлөгч хүртэл үүнийг үгүйсгэж байсан. Энэ нь худлаа ард түмнийг тайвшруулах зорилготой байсан уу гэдэг асуулт гарч ирнэ. Мэдээж үүний хариулт нь цаг хугацаа. Учир нь буйшлал нь буйшлахгүй, барин барихгүй гэх аль нь үнэн худал болохгүй мэдээлэлд ард түмэн төрнө. Гэтэл 2013 оноос эхлэн буйшлах агуулмжаа барихаар төлөвлөсөн гэж хэлж болохоор байгаа юм а. Учир нь энэ тухай Монгол Улсын засгийн газрын өөрийн албан ёсны вебсайт дахь Монгол Улсын 2012-оос 17 оны хөрөнгө оруулалтын хөтөлбөр гэсэн төсөлдөө тодорхой дурдсан байна. Урааны асуудал нь зөвхөн урааны олборлолт явуулж байгаа Дорноговь, Өмнөговь, Дундговь, Сүхбаатар аймгийн асуудал биш, нийт Монгол орныг дайрч байгаа асуудал юм. Цаашлаад цөөхөн хүн амтай манай орны хувьд аюулын харанх дэлдэж байгаа асуудал гэлтэй. Атомын цахилгаан станцууд 1993 онд дэлхийн эрчим хүчний хэрэглээний 17%-ийг хангадаг байсан бол өнөөдөр 11% болон буурчээ. Герман, Швейцар, Бельги, Тайван гэсэн дөрвөн улс атомын эрчим хүчнээс татгалзсан бол Египет, Итали, Иордан, Кувейт, Таиланд гэсэн 5 улс атомын цахилгаан станц барих төлөвлөгөөнөөсөө татгалзсан байна. Томоохон улс гүрнүүд ийхүү атомын цахилгаан станцаас татгалзаж байхад манай эрх мэдэлтнүүд барих гэж зүтгээд байгаа нь гайхмаар. Бизнес эрхлэгчдийг дэмжих 2012 оны одоо засгийн газраас гаргаж байгаа төсөв маань Сүхбаатар нийслэл хотын тулгамдсан асуудал бол агаарын бохирдол. Өнөөдөр ч бид энэ асуудлыг шийдэж чадахгүй байцаар. Уран долоон цаг ирж утаанаас төр салах үед агаарын бохирдлоос илүүтэйгээр харах дэлхийд байгаа. Яг өнөөдөр Сүхбаатар улбаа дээр нээлттэй үгээд байна. Энд нийслэлийн 6 дүүрэг оролцож төрөл бүрийн цэцэг